Сайн байцгаана хүмүүсээ, өнөөдөр бичлэгээр бол би squishy турж үзэх байгаа. Одоо бол юм ярихгүй бичлэг орцгооё. За, эхний squishy бол энэ жижигхэн squishy байгаа. Энийг угаасаа squishy гэж харахаагүй нь л та, энийг улаан өнгөтэй. Гэхдээ жоохон наалддаг. За, хоёр дахь squishy бол нэг ийм squishy байгаа. За, энэ би аягүй их муурны сарвуутай squishy их авсан. Одоо энэ ингээд аймар наалддаг. За, энэ бол би эндээс 10-аас 3 оноо өглөө. За, хоёр дахь squishy бол маш их, бүр маш их наалддаг. За, би та нар анх удаа ийм squishy харж байгаа байх. Энэ ингээд шинээр авсан squishy ч ингэж наалдахгүй. Гэхдээ одоо ингээд би squishy-г харуулъя. Маш их ганц хүрхэн л ингээд наалддаг байгаа. За, энэ бол би аягүй жоохон наалддаг болохоор би энэнд 10-аас 5 оноо өгнө. За, дараачийнх нь бол нэг дахин нэг юм наалддаг squishy. Энэ цэнхэр өнгөтэй юм байна. Тэгээд бас санийхтай адилхан, яг адилхан аймар наалддаг. За, энэ squishy-д бас 10-аас 5 оноо өгнө. Яагаад гэвэл энэ хоёр squishy ингээд яг адилхан наалдж байгаа. Яг адилхан ингээд наалддаг болохоор би энэ хоёрод нь адилхан оноо өглөө. За, хамгийн сүүлчийн, үгүй, дараачийн squishy бол дахиад нэг өнгөгүй юучгүй squishy. Гэхдээ бас муурны сарвуутай. Энэ бас ингээд наалддаг. За, хамгийн сүүлчийн squishy бол маш том. За, маш том гэж дээ, зүгээр ийм л squishy байгаа. Энэ би энэ бас наалддаг. Энэ бол нөгөө аймар том болохоор би энд 10-аас 10 оноо өглөө. Би ийм том squishy дуртай болохоор энээс би аягүй их оноо өгж байгаа шүү. За. За, одоогийн бичлэгийг энэ удаад өндөрлөж байна. Дараагийн бичлэгээр уулзтал, баяртай.